Энэ 7 хоногт нийслэлд өрнсөн онцлог үйл явдлын мэдээллийг томлон хүргэж байна. Нийслэлийн засаг дараа бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар өөрийн хүсэлтээр ажиллаа хүлээлгэн өглөө. Тэрбэр хотын ажил цаашид үргэлжлэх ёстой бөгөөд Улаанбаатар хотын эрх зүйн чадамжийг сайжруулж Улаанбаатар хотын багц зүйлийг боловсруулах хэрэгтэйг онцлов. 7 хоног бүр зохион байгуулагдсан нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөн боллоо. Нийслэлийн засаг дараа бүгд Улаанбаатар хотын захирагч Сумья Базар удирдах ажилтнуудад амжилт хүсэж хотын хөгжлийн төлөө мөр зэрэгцэн зүтгэсэн нийслэлийн харьяа 123 байгууллагын дараа төрийн 48,000 алба хаагчдад талархал илэрхийлв. Мөн өвөлжлөлтийн бэлтгэл ажиллагаа сайтар хангахыг үүрэг болголоо. Аслагдсан хороодын иргэдэд хууль эрх зүйн үн төлбөр зөвлөгөө хөтөлбөрийг 10-р сарын 7-ны 11 цагаас 16 цагийн хооронд зохион байгуулна. Энэ онд 133 байшаалт 2352 гараж чөлөөлөхөөс 2100 гараж чөлөөлөд байна. 2020 оноос хойш 8500 орчим гараж 465 байшаалт 26260 км хашаа болгож газар чөлөөллөө. Эрүүл мэндийн сайн дурын ажилтан бэлтгэх хөтөлбөрт 50 оюутныг хамруулж батламж гардуулв. Бүх нийтээр мод тарих үндэсний өдрүүд эхэллээ. Энэ оны намрын мод тарилт 4-р сарын 16-ны хүртэл үргэлжилнэ. Нийслэлийн агаар орчны бохирдлттай тэмцэх газар Европын холбооны Эсвэж Эйша хөтөлбөрийн санхүүжилттэй дулаан шийдэл 2-р төсөлтэй харилцан ойлголцлын санж бичиг байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудасаас авах боломжтой.